Нэвтрүүлгийн ерөнхий ивент итгэгч гайхалтай амт, гайхамшигтай бэлэгтэй Cadbury тоглоомтой шоколад. Нэвтрүүлгийн ивент итгэгч хаанч хүлээж уух боломжтой? Go boys go! Нэвтрүүлэгтэй хамт байгаа хүүхдүүд та бүхэндээ баярлалаа. Миний хажууд үзэсгэлэнтэй хөөрхөн найз маань зогсож байна. Бүгдээрээ найзтай минь танилцъя. Сайн уу? Сайн. За, өөрийгөө танилцуулаач нэзээ. Миний нэрийг Айлгуу гэдэг. За, хэдэн настай вэ? 5 настай. Цэцэрлэгт явд юм уу нэзээ? Тий. За, цэцэрлэгт явход гоё юу? Гоё. Хамгийн нэр цэцэрлэгт явход хэцүү зүйл нь юу байдаг вэ? Хэцүү зүйл нь хичээлийг. Бас өглөө босох хэцүү байдаг те. Тий. Нэр хүрээл те. Яаж босноо гэж манай нэг босоод цэцэрлэгтээ өглөө болохоор хоцорохгүй явдаг уу? Доохон хоцордог. За, найз маань тэгвэл хоцорч болохгүй шүү. За юу? Хүүхдүүдтэй битээ хоцороорэ гэлж. Битээ хоцороорэ. За, хүүхдүүдээ цэцэрлэгтээ явахдаа манай нэг шиг хоцорч болохгүй шүү. Жоохон тоцорч болох хэрэгтэй болно тийм ээ? За, найздаа ингээд Кубсковийн гарын бэлгийг өгч байна. Эй, за авьяас сайн үзүүлээрэй зоо. За, баяртай нэ зоо. Хүүхэд багчуда хөөрдөм хөөрхөө найз маань тай зугаа явлаа. Хамтдаа түүний авьяасыг үзцгээе. Авьяас үзүүлэхээр хүрэлцэн ирсэн аялгаа найзаа хүлээн авцгаая. Найздаа амжилт хүсэж, авьяасыг нь хамтдаа үзцгээе. Сайн уу? Сайн. За, танилцъя нэ зоо, хин гэдэг вэ? Миний нэрийг Айлгуу гэдэг. За, ямар авьяас ирсэн? Би 2 амьсга. За, шүлэг байгаа юу? Баггүй. За, дуудуулах юм байна. Гоё амьсга даалгах юм те. Аха. За, найзгаа эхлээд бүгдээрээ дууг нь сонсъё. Мөчр мөчрө эрхэн шаргал навчаас унлаа. Мөнгөн тасны дрүүлчээр ити шигэлээ алтан шаргал навчас минь алган дээр минь бугаарэ намны салхин таарсан навчас бүхэн дулаатаарэ. За, ямар гоё дуу вэ нэ? За, одоо найзуудаараа гоё янзгаа талгаарэ. Гутлан дотор бөмбөгөл юм байдаг, тэр юу вэ? Товч. Өгөө. Хөлөөрөө. Өгөө. Цахилгаан. Өгөө. Үсгий. Өгөө. Шагаа. Өгөө. Гутлан дотор. Өгөө дээс нүх. Өгөө. Хөө. Үйм бат. Уловч. Э? Уловч. Өгөө. Воо, би мэдгүй мэн үү? Гутлан шар. Э? Гутлан шар. Өгөө. За, бууж өгсөн. Хулгаан. Оо. Кэ. Өөр ямар энэ гай нэ за. Ой, тэнгэр дээр ардгар юм байгаа тэр юу вэ? Тэнгэр дээр ардгар юм байгаа. Аха. Үүл. Үүл. Мөн. Яа. За, өөр энэ гэнэ үү? Баахгүй. Аа, манайд ч ихтэй мундаг байна шүү дээ. Онсог их мундаг таалгад юм байна. Нэг онсогыг нь бид гурав тааж чадсангүй. Ингээд найзыгаа бид гурав дараач юу болох азын үрд болонда урч байна. Хүүхдүүдээ найзуудаа азын үрд болонда давтан морил. За, манай өхөрдөм хөргөн найз маань азын үрдийн дүрмийг мэдгүү. Найз микрофоны дэше бэрэрэ. Мэдгүү. Мэдгүү. За, тэгвэл найз тайлбарлаж өгье. Хүрдийг бонг найз нь эргүүлнэ. Тэгээд суман дээр таарсан зургийн асуултанд хариулах хэрэгтэй байгаа шүү. За юу? За, найз нь эргүүллээ. За, найз маань анхааралтай сайн хараарай. Хин бэ? Хиний зург? Бонг шүү дээ. За, бонг асуулт. Үнэ та шүтэнд сайн хүнсний бүтээгдэхүүн юу вэ гэсэн бэ? Суу арал эдгэ. Баяр үргээ. Ямар мундаг юм бэ? Хүгтдээ. Манай найз асуултанд маань амжилттай сайн хариллаа. Ингээд найзгаа бүгдээрээ дараагийн үе болох бэлтээ дот үедээ өрья. Найза. Манай алюминий модон дээр 1-9 хүртэл тоо байгаа шүү. За юу? За. За, өөрийнхөө дуртай нэг тоогоо хэлээрэй.
Хоёр. За хоёрын ард юу байгааг хамтдаа харцгаая. Хоёрын ард юу вэ? Хөөх, найзаа. Кэт бүри, тулаантай шоколад. Манай нэгжүүлгийн ерөнхий ивент тэтгэгч найзтай бэлгэлж байна. Баярлаа. Зүгээр ээ найзаа. Хүүхдүүдээ хөөрдөм авхаалжтай хөөргөн найз маань хазин гүрд булангаа амжилттай давлаа. Найзыгаа бүгдээрээ тайзан дээр нэргэн өрөөе. За, амжилттайсан авьяасаа үзүүлсэн азын хурдны булнг маань амжилттай давсан найзыгаа ивент хийж байгаа бэлгүүдээр шагнаа. Бонгийн шидэд тайцгийн дотор бэлэг гарч ир. А би та би түүгий бон! Гарок! Авьяаслах багшууд нэвтрүүлгийн ивент хийгч хаанч хизээд уух тохиромжтой Кубус Ковиг найзаа бэлгэлж байна. Мөн гайхалтай амттай гайхамшигтай бэлэгтэй Кэдбүри тоглоомтой чиглэлдэг бас бэлгэж байгаа шүү найзаа. Манай нэвтрүүлгийг зорж ирсэн өхөрдөмхөөрх найздаа баярлаа гэж гурван найз нь хэлж байна. Найздаа ад жаргал төсөй. Баяртай. Баяртай.